За сайн байцгаана уу манайхаа. За лайв хийхэд бэлэн боллоо. Манайхаа орж ирээрээ. За яг цагтаа 8 цаг болсон байна. 8 цагт эхэлж байгаа да. Цагтаа эхэлж чадж байгаа да. Баяртай байна. За хүмүүсээ жоохон харцны да одоохондоо. Орой минь алтан туяа. Орой минь та нартайгаа дахиад уулзж байгаа да маш их таатай байна. Орой минь харин би одоо та нарын цагийг одоо дэмий өргөхийн тулд яг цагтаа ажиллаа эхэлж байна. Цагтаа ажиллаа эхэлж байгаа. За мөнгө цэцэг долгоор. За орой минь агван жаргалмаа орой минь. Дэги орой минь. За ингээд хэсэг жоохон хүмүүс ахиухан болсныхаа дараа эхэлье. Зарим хүмүүсээ төр зур хэдүүлээ хүлээ. Орой минь. За орой минь норов ната ангараг орой минь ачтай буянтай гэж минь. За баярлалаа чаддгаараа та нартай тустай дэмтэй байхыг хичээж байгаа. Орой минь. За одоо нэг 2-3 минут хүлээгээ тэгээд яриагаа эхлэе. Орой минь. За та нар минь одоо ерөнхийдөө намайг мэдж байгаа. За би нэгдүгээрт барай засалч хүн байгаа. За тэгээд бяцлаглалын багш хүн, удган хүн. За тэгээд өөрийнхөө энэ чадамжаар өөрийн гэсэн заслын арга техник боловсруулсан хүн байгаа. Манайхаа энэ яриа сайн сонсогдож байна уу та нарт? Би одоо та нарын зөвлснөөр нөгөө чихвчээ хийгээд юу яаж байгаа шүү. Чихвчээ хийгээд мэдээлэл хийж байгаа. Сонсогдож байна уу манайхан бичээрэй. За дуу хэр сонсогдож байна? Дажгүй үз. Орой минь. Орой минь. Bring them camera. Орой минь. За одоо түр жоохон саатж байгаарай. Одоо ингээд одоохон яриа тайлбараа эхэлнэ. За заашгүй сонсогдож байгаа юм бол болж байна. Сайн байна. Би та нарын зөвлөсний дагуу нөгөө чихэв зүүж агаад хийж байгаа. За одоо 8 цаг 4 минут болж байна. За нэг 8 цаг 5 минут болгоод яриа тайлбараа эхлэе. Сонсогдож байна. За ашгүй. Ами гоё болгосондоо баяртай байна шүү гэж чинь дүүр над руу мессеж итсэн байсан. За сайн байна. Сонсогдож байгаа бол маш сайн байна. За одоо ингээд яриагаа эхлэе. За би дөрөв та нарт хэлжсэн одоо дахиад нэг танилцуулчихъя. Би болох дээр барай засалч хүн байгаа. Бяцлаглалын багш хүн байгаа. За тэгээд дээрэс нь би одоо удган хүн байгаа. Тэнгэрийн нэр галт удган. За энэ 3 чадамжаа ашиглаад өөрийн одоо заслын арга техник боловсруулсан байгаа. За тэгээд энэ арга техниктайгаа холбогдуулан өөрийнхөө одоо судалсан, мэдсэн, мэдэрсэн. За тэгээд энэ юмны талаар одоо та нартай ярьж өгөх гэж байгаамаа. За тэгээд ерөнхийдөө бол хүн ил дад гэдэг 2 биетэй байдаг. Би нэг намайг дагуу уншиж байгаа хүмүүс бол ерөнхийдөө мэдлэгтэй байгаа. За анх удаага сонсож байгаа хүмүүст бол яг хөө мэддэг нь жоохон ойлгомжгүй сонсогдож магадгүй. Тэгтээ одоо миний энэ лайв гүйцэд сонсох дээр та нар ерөнхийдөө учрыг олоод ирнэ. За хүнд угаасаа 2 биетэй байдаг. Нэг бие нь одоо бидний хамгийн сайн мэддэг энэ уурхт бие байна. За уурхт бие гэдэг маань ерөнхийдөө хүн гэднийг амьтны ерөөсө 10% л уурхт бие байдаг шүү дээ. 10% уурхт бие буюу махан бие гэж хэлж байгаа. За үлдсэн 90% нь болох дээр нүдэнд харагдахгүй, гард баригдахгүй, чихэнд сонсогдохгүй ийм далд бие байдаг. За энэ далд бие гэдгийг бол ерөнхийдөө бол зөвхөн мэдэрчл боддог. Энэ нүдэнд харагдахгүй, гард баригдахгүй, чихэнд сонсогдохгүй зөвхөн мэдэрч болдог ийм далд бие байдаг. Тэгэхээр эрен хүмүүн төрлөختөн энэ замтыг хүн болоод төрсэн бол эрэгтэй, эмэгтэй, хөгшин залуу хэн байхаас үл хамаарч хүн болгон 2 биетэй байд юм аа. Тэгэхээр бид нар энэ 2 бие хоёулангийн торддог байх ёстой. Тэгжээж бид нэр өөрийнхөө бодсон сансан хэмжээнд өөрийнхөө одоо хүссэн хэмжээнд одоо
биегээ өөрийгөө авч явах чадамжтай байна. А тэр хэрээрээ бид нар амьдрал дээр, ахуй дээр, ажил дээр, төрөл дээрээ илүү амжилттай байх юм аа. Эрүүл сарвал байх юм аа. Аз жаргалтай байх юм аа. За тэгэхээр энэ талаар би зөвлөгөө өгөх гэж байгаа. За 10% махан бие гэж бидний яриад байгаа энэ бие байна. Ер нь хүмүүн төрөлхтөн бол зөвхөн энэ 10%-ийнхаа махан бие гэдгийг л мэдтгээ. Нөгөө 70 бие гэдгийг бараг л мэдэхгүй. Тэгээд бид нар одоо ерөнхийдөө энэ 10%-ийнхаа махан биеийг л арчилж гин, тордож гин, гоёж гин, гоодж гин, хоололж гин, ундалж гин. За анхаах ухаан ч гэсэн зөвхөн 10% махан бие дээр ажиллаж байгаа. За энэ зөвхөн 10% махан биеийг арчлах нь үнэхээр хангалтгүй юм. Хангалтгүй. А нөгөө 90% далд бие гэдэг дээр ер нь ихэвчлэндээ одоо энэ заслын үйл хийж байгаа лам байна уу, бөө байна уу? За одоо янз бүрийн бяцлаглалын багш нар байна уу? Тэд нар болох дээр голдуу энэ далд бие дээр ажилладаг 10% махан биеийг болохоор үлдээгчихдээ. Тэгэхээр нэмэр байхгүй. Нэгэнт л одоо хүн хоёр битэл юм бол энэ хоёр биеийг хоёулангийн тордож байгаа нөхцөлд л бид нар аз жаргалтай сайн сайхан байх боломжтой. За тэгэхээр би өөрийнхөө тухайд ярих юм бол би нэгдүгээрт бариачийн чадамжаар энэ 10% махан биеийг засдаг. За 90% далд бие гэдэг байгаа энэ бие дээр болох дээр бяцлаглалын багшийн чадамж. За тэгээд удган бөөгийн чадамжаар энэ далд биеийг засд юм аа. Тэгэхээр хүн энэ хоёр биеийг хоёулангийн торддог байх хэвээр. За 10% махан биеийг тордох аргачлал нь бол ерөөсөө дасгал хөдөлгөөн байдаг юм шүү. Дасгал хөдөлгөөн байдаг. Тэгэхээр энэ дасгал хөдөлгөөнийг болох дээр хийжээж бид нар 10% махан биеийг одоо торддог байх нь байна. Юуг болох дээр 90% далд бие гэдэг байгаа юмыг бол ерөнхийдөө бясалгал хийжээж энэ 90% далд бие гэдгийг торддог юм учиртай. За тэгээд ерөнхийдөө хүний энэ уурт бие махан бие гэдэг чинь хизээ өвддөг юм бэ? Энэ 10% махан бие гэдэг чинь нэг тийм амархан өвдчихдэг бие биш л дээ. Ер нь бол за эхлээд хамгийн гол нь одоо миний нэрлээд байгаа тэр далд бие гэдгийн талаар жоохон яриад ирэхэд. За энэ далд бие гэдгийг орчин үед болохоор аавра гэрлэн бие гэж яриад байгаа юм л да. Аавра гэрлэн бие гэж. За энэ аавра гэрлэн бие гэдэг энэ нэршил нэгдүгээрт би одоо зөв нэршил гэж үздэггүй. Энэ зөв нэршил биш. За энэ талаар ойлголт нь ч гэсэн дэлхийн нийтээр нэг зөв одоо ойлголт мэдлэг гэж би хэлэмгүй. За энэ аавра гэрлэн бие гэдэг байгаа юмыг уламжлалт анагаах хонд, орон тохины анагаах хонд бол энийг сэтгэл бие гэж нэрлэдэг. За энэ сэтгэл бие гэдэг байгаа нэршил нь болох дээр нэлээд зөв нэршил, зөв ойлголт, зөв хугдхан гэж би хэлнэ. За тэгтээ миний 20 жилийн туршлагаар за яг жинхэнэ одоо гүйцэтгэж байгаа үүргээр нь ярих юм бол энэ аавра гэрлэн бие гэж яриад байгаа мэг би бол хамгаалтын сүнсэн бие гэж нэрлэдэг. Хамгаалтын сүнсэн бие. Яагаад хамгаалтын сүнсэн бие гэж нэрлэж вэ? Юунаас хамгаалах гэдэг. За энэ ийм учиртай. За бид нар мэдэж мэдрэхгүй л байгаа болохоос энэ далд ертөнцийн ингээд зэрэгцээд оршоод байж идэг. За тэгээд чиний мэддэг үгүй, итгэдэг үгүйгээс үл хамаарч бид нар тэр 90%-ийн далд бие буюу сэтгэл бие гэдэг байгаараа тэр далд ертөнцтэйгээ хүссэн үсээгүй холбогдож байдаг юм аа. За тэгэхээр энэ зам бүтээл сайн хүн муу хүн байгаа шүү дээ. Бид нар мэдж байгаа хамт ажилтдаг хүмүүс, найз нөхөд, ах トゥ амраг задан, за үр хүүхдүүд ч гэсэн дотроо янз бүр л байна. Тэгэхээр бид нар хүн болгон өөрөө янз бүрийн сайн ч байна, муу ч байна, саарн ч байна, сайхан ч байна. Яг тэрнтэй адилхан бидний 90% биеэрээ холбогдоод байгаа далд ертөнд чинь бас сайн муу сүнс гэж байдаг шүү дээ. Сайн сүнс, муу сүнс гэж байдаг. Бид нар хүссэн хүсээгүй далд ертөнцтэйгээ тэр далд биеэрээ холбогдож байд юм аа. Тэгэхээр нөгөө тэр далд ертөнцид байгаа сайн сүнсийг олох дээр бид нар онгод тэнгэр сахиул бурхан гэд нэрлэлж байна. Мууг нь болохоор альбин тэрэн дэвзэл чөтгөр шулмас гэд ингээд нэрлэлж байна. За тэгэхээр тэр далд ертөнцид байдаг сайн сүнсч бай, муу сүнсч бай, аль нь ч бай. Энэ зам бүтээлд ямар нэгэн үйл хийх гिचл байвал заавал хүний уурагт бай хэрэгтэй байдаг юм аа. Заавалчгүй хэрэгтэй байдаг. За жишээ нь ярих юм бол би өөрөө удхан хүн гэж үзэхэд миний удмын онгод тэнгэр сахиулууд над дээр заларч ээж миний биеийг ашиглаж ээж тэдний үйл энэ зам бүтээлд бууж байна. Жишээлбэл миний биеийг ашиглаж надаар дамнуулж ээж айл дураа айлдж байна. Сургаалаа хэлж байна. За дээрэс нь одоо миний биеийг дамжуулж ээж надаар дамнуулж ээж манай онгод тэнгэрийн үйл энэ замбад бууж хүмүүст хүрж байна. Түмэн олонд хүрж байна. Тэгжээж би энэ заслын үйлийг хийж байна. Нөгөө альбин дээрэн дэвзэл чөтгөр шулмас гэдгүүд нь болох дээр одоо өөрөөр хэлбэл тэр миний нэрлээд байгаа хамгаалтын сүнсэн бие. Та нарын одоо хагас дутуу ойлгодгоор бол аавра. Тэр нь жижигхэн болоод хумигдаад ингээд ирэх юм бол тийм хүн лөө нөгөө альбин дээрэн дэвзэл гэдэг чинь дайрдаг, дагдаг байх нь байна. Тэднээс энерги сорж авна, тэднийг цохиж авна.
Нэг иймэрхүү байдлаар тэрдийг шимэгчлээд одоо энэ замбтад бид нар зэрэгцээд оршиж идэг байх нэ. Ийм учиртай. За тэгэхээр над дээр бууд сууж миний биеийг ашиглаад байгаа манай удмын онгод тэнгэр сахиул гэдэг миний удмынхаа. Тэгэхээр миний удмынхан учраас гений төвшөнд над дээр бууд суух дээр бид нар гений төвшөнд аюул сайн таардаг манай удмынх учраас. Тийм учраас би маш их хүчирхэг болдог, би чадaltaй болдог, бяр ордог, тэнхээ ордог. Өөрөөр би ерөнхийдөө энэ заслын үйл хийж байгаа хүмүүс бол тухайн засж байгаа хүмүүсээс хүчирхэг энерги хүчтэй байж ээж дээшээ доошоо холбоо сайтай байж ээж ингэжээж энэ одоо тухайн хүнд одоо засах залах ийм үйл хийж чадамжтай болдог байх нь байна. Хэрвээ тухайн хүнээсээ энергийн төвшин, сүнсэн биеийн төвшөнд хүчирхэг биш болоод энэ үйлийг хийж барамгүй. Ийм учиртай. Нөгөө альбан дээр нь дэвзэл чөтгөр шулмас гэдэг байгаа нь бол танаа удмынх биш, манаа удмынх биш. Хамаагүй одоо хөт олцоор буруу зөрүү юм хийж байгаад өгчихсэн хүмүүсийн сүнс байдаг байх нь шүү дээ. Тэгэхээр тэд нар тэр хүчгүй болчихсон, өөрийгөө хамгаалж чадахгүй болчихсон тэр хүн лүү дайрч тэр хүний энергийг сорох, шулах ингээд иймэрхүү байдлаар одоо тэдний одоо эрчмийг сорж ингэж оршдог байх нь шүү дээ. Тэгэхээр тэр нь зодуулаад цохиулаад ингээд янз бүрийн болж байгаа хүмүүсийн аура одоо жишээлбэл энэ дээр харахад ийм болцдог байх нь шүү дээ. Ийм жоохон болцсон. Ийм болцсон байгаа хүн лүү дайрн давшин тэгээ бүр тэр байтгаас сүнс үлдээн хөөгөөд тэгээ бие рүү нэзлээд орчдөг байх нь байна. За ийм байдалд орсон хүн яагаад юм гэхээр биенийх өвднөө. Сэтгэл санаа маш их тавгүй байна. Маш их дарамтгай байна, цуцамтгай байна. Толгойд нь муу бодол эргэлдэнэ. Өөрийн одоо үнлэмж их муу болно. Юмыг дандаа бодохгүй, бүтэхгүй талаас нь боддог байх, сэтгэдэг байх. Талгаад нь дандаа муу бодол эргэлдэх гээд иймэрхүү юмнууд болдог байх нэ. За тэгэхээр ер нь хүний уурт бай хизээ өвдөдөг юм бэ? Би түрүү хэлсэн шүү дээ. Хүний 10% махан бай өвдөлтөл зайч байна, лайч байна гэж. Тэгэхээр уурт бай хизээ өвдөдөг юм. Хамгийн эхлээд миний хэлээд байгаа нэг сэтгэл бай, далд бай гэж юм эхлээд өвддөг шүү дээ. Тэр чинь өнгө зүсээ алдна, хэлбэр дүрсэн айн алдна. За энэ тэн дээрээ зодуулна, цохиулна, соруулна нөгөө муу сүнснүүдэд. Тэгэхээр нөгөө та нарын одоо ойлгодгоор тэр аура гэрлэмбий гэдэг маань эвдрэлтэй, гэмтэлтэй болдог байх нь байна. За энэ нөхцөлд бол тэр хаана зохиулсан байна, хаана соруулсан байна. Тэр одоо байршлууд дээр бол хүний бие өвддөг. Тухайн эд эрхт нь өвдөд эхэлдэг байна. За тэгээд тийм эвдрэлтэй, гэмтэлтэй, өнгө зүс нь алдсан, хэлбэр дүрс нь алдчихсан. Тиймэрхүү сэтгэл биетэйгээр өшөө бас хүн 5, 10, 20, 30, 40 жил явдаг байх нь шүү дээ. Тэгээд тэгж олон жил эвдрэлтэй тэгж явсныхаа дараа бидний уурт бие дээр одоо бодтойгоор эмгшил үүсдэг байх нэ. За тэгээд өөрөө илүү сэтгэл бие эмгшил эцсийн шатан дээр ирэхдээ хүний уурт бие дээр эмгшил гэж юм үүсдэг. За сэтгэл бие эмгшлийн эцсийн шатанд ороод уурт бие дээр ирсэн нөхцөлд л ангаах ухаан сая уншиж чаддаг. Өөрөөр хэлбэл айха томограф одоо шинжилгээ рентген зураг томографич гэдэг юм уу. Энэ шинжилгээд нь өөрчлөлтөө гараад эхэлдэг байх нь байна. За энэ нөхцөлд л ангаах ухаан биднийг одоо өвчтөйгээ сая уншилдаг байх нь байна. Гэтэл бид нар сэтгэл биеийн төвшөнд, далд биеийн төвшөнд тэрий чинь өвдөө 5, 10, 20, 30 жил, 40 жил явцсан байдаг байх нь шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө хүн 60 70 гараад ирэхдээ нөгөө өвчин хуучид баригдаад ирдэг нь ерөнхийдөө энэ шүү. Сэтгэл биеийн өвчтөд удаан явсан байдаг байх нь байна. Энтэй холбоотойгоор хүний одоо бие дээр эмгшил үүсдэг байх нь байна. Тэгэхээр 10%-ийн уурт бие гэдэг имийг өвдөлтгүй одоо зовлонгүй байлгахын тулд сэтгэл бие гэдэг юмаа норм хэмжээнд навж явах хэрэгтэй. Норм хэмжээнд. Би түрүүн та нарт сэтгэл биеийн гэмтсэн хүмүүсийн хэмжилтээг үзүүлсэн. За энэ бол заслын дараа би ийм болгочихж байгаа. За энэ далд бие буюу аура гэж юм байх ёстой норм хэмжээний компьютераар ийм байх ёстой. За ийм байх юм бол өөрийн чинь 10% махан би өвдөхгүй зовхгүй сайхан байдаг байх нь шүү дээ. Тэгэхээр бид нар 10% махан биеэ сайхан байлгахын тулд тэр сэтгэл биегээ чи магаал одоо тэр норм хэмжээнд нь байлгадаг байх хэрэгтэй байх нь. Бид нар дээд хүчтэйгээ холбогддог байх хэрэгтэй. Нартаага, сартаага, хөх мөх тэнгэрээтэйгээ, удмын буурал дээдсүүдээ, онгод тэнгэр сахиулсуудтайгаа одоо дээд хүчтэй холбогдож бид нар тэнчэнээс эрчим авдаг байх нь байна. Доошо газар луу хөлөөрөө дэлхийн цөмтэй газартай холбогдож тэнчэнээс бас эрчим авч энергийн солилцоонд ордог байх нь байна. Ерөнхийдөө хүний хүчирхэг сайхан байх нь гэдэг нь энэ энергийн төвшин ямар байгаагаас л хамаардаг. Тэгэхээр бид нар ийм норм хэмжээндээ аваад ингээд явж байгаа нөхцөлд энэ нөхцөл байдлыг
тэнгэртэй хиймартай байх гэж хэлдэг шүү энэ нөхцөл байдлыг. Ингээл явж байгаа хүний бие нь эрүүл саруул байна, ажил төрөл нь бүтэлтэй байна, амьдрал ахуй, сэтгэл санаа бүх юм сайн сайхан өөрийнхөөрөө байх нь байна. Энэ нөхцөл байдлыг өөртөө эзэн байх, хиймартай тэнгэртэй байх гэж хэлдэг шүү. Ийм хүн авч явж ивэл ажил төрөл амьдрал ахуй сайхан байдаг байхана. Ийм болоод ирэх юм бол энэ нөхцөл байдлыг тэнгэр нь хайсан хиймаргүй байх гэж хэлнэ. Энэ нөхцөлд ерөнхийдөө хүний бие хаяг их өвднөө, ааш аяг их хэвдэрнэ, бие хаан чилэхнэ, амьдрал дээр, ахуй дээр, ажил дээр, төрөл дээр одоо маш их хүндрэл бэрхшээл гарна. За тэгээ ажил төрөл амьдрал ахуй дээр бэрхшээл гараад зогсохгүй уурт үеийн дээр янз бүрийн байдлаар эмгэгчлүүд маш их үүсдэг юм аа. Тэгэхээр ерөнхийдөө бид нэр мэдлэггүйгээсээ болж маш их зовдөг, зүдэрдэг, амьдрал дээр ахуй дээр бэрхшээл их гаргана. Би хаач гэсэн аягүй их өвддөг ийм учиртай. Тэгэхээр бид нэр мэдлэгтэй байж ээж энэ хоёр биега арчилдаг, торддог ийм байх ёстой. Тэгэхээр миний өгж байгаа энэ мэдээлэл бол та нар одоо хүн гэдэг юм яаж ээж амжилттай байх юм, яаж ээж бодсон сансан хэмжээндээ байх юм. Энэ талаар мэдлэгийг өгж байгаа юм. Тэгэхээр яг одоо та нар энийг сонсож байгаа хүмүүс одоо сонсохоос өмнө би хаа сэтгэл санаа чи ямар байв? За миний энэ нэг цагийн лайвыг сонссны дараа би хаа ямар болсон? Ямар өөрчлөлт гарав? Тэрийг надад хэлээрэй. Яагаад гэвэл миний яриа тайлбар надтай уулзж байгаа учирж байгаа хүн ярилцахын төдөд засал хийгдчихийдэг. Тэгэхээр энэний дараа та нар миний лайвын дараа өөрийнхөө би хааг одоо мэдээрээ сонжоорой. За тэгээд амьдралд нь ахуйд нь ямар өөрчлөлт гарах нь өөрөө бас яаж өөрчлөгдөж чинь тэр болгоныгаа одоо сайхан гоё болсон болбол надтай энэ гоё мэдээлэлээ гоё болсон юугаа надтай хуваалцаарай. Энийг та нарт хэлмээр байна. За тэгэхээр ийм хоёр биеийг бид нэр хоёулангийн нарчлаад явдаг байх нь байна шүү. За 10% махан биеийг бол дасгал хөдөлгөөнөөр л засна. За энэ сунж мөргөх байж болно, йога байж болно. Ер нь л хөдөлгөөн. Хөдөлгөөнөөр уурт биеийг торддог. Нөгөө 90% далд бие гэдэг бол зөвхөн л бясалгал шүү. Бясалгал хийдэг байж ээж бид нар тэр далд бие гэдгийг торддог. За тэгэхээр далд бие буюу 90% бие гэдэг чинь маш их байгаа зү ихэнх нь. Тэгэхээр 90% бие буюу ихэнх биеэ бид нар зөв голдорт нь авч явж ээж эрүүл саруул байх, ажилтаа төрөлтэй амьдралдаа ахуйтай өөрийнхөө бодсон сансан хэмжээнд явдаг байх нь байна. Тэгэхээр далд бие гэдгээ норм хэмжээнд авч явах юм бол тийм амархан уурагт бие буюу 10% махан бичин өвдчихдэггүй. Тэгэхээр хүн өдөр болгон бясалгал хийдэг байх ёстой. За бясалгалыг нэг 10-15 минут өдөрт хүн хийдэг байхад л тэрийг норм хэмжээнд авч явж чаддаг. Далд бие норм хэмжээндээ байх юм бол хэр барагтай 10% махан бие өвддөггүй. Тэгэхээр бид нэр энэ дасгал хөдөлгөөн, стретч, йога гэдэг амиг бол 7 хоногт нэг 2 3 удаа хийдэг байхад л хангалттай. За нэг 30 минут л хийлтэй. Тэгэхэд л хангалттай. Тэгэхээр энэ талаар мэдлэгтэй болсныхаа дараа хүн болгон өдөрт заавал одоо хамгийн багаар утгад 15 минут. За тэгээд мэдээж сурж эхэлж байгаа нөхцөлд бол нэг цаг 30 минут хийх тохиолдол байна л та. Тэгэхдээ энийг хийгээд дадаад ирэх юм бол ерөөсөө 10-15 минутын бясалгал бол хангалттай гэж үздэг юм аа. Тэгээд дасгал хөдөлгөөнөө 7 хоног тэр йога сунж мөрөх ч юм уу тэрийг 7 хоногт нэг 2-3 хийхэд хангалттай байдэн шүү. За ингээд та нар маань 10% махан бие, 90% одоо далд бие гэх юм аа хэрхэн яаж тордох жоохон мэдлэгтэй боллоо. За одоо тэгээ би энэ далд биеийн талаар жоохон бас мэдлэг өгөөд ирхё. Би түрүүндээ хэлсэн. Аура гэрлэн бие гэж нэрлэдэг байдаг. Энэ биш ээ гэж. За тэгэхээр энэ 90% далд бие гэдэг чинь ер нь юу юм бэ? Юунаас тогттой? Хэрвээ энэ аура гэрлэн бие биш юм бол гэдгийг жоохон задлж өгье. За би түрүүн аура гэрлэн бие гэдэг чинь ерөнхийдөө хамгаалтын сүнсэн бие гэд нэрлэлчихсэн зодуулаа зохиулаад байна. Аура гэрлэн бие гэдэг дээшээ доошоо холбогдоод хүн өөрийгөө цэнэглээд аваа явж явах хэвээр. Энэ өөрийгөө цэнэглэх чадамжтай. Дээшээ доошоо контактгүй болоод ирвэл өөрийгөө чи цэнгэлж чадахгүй болчиход ирдэг. Өөрийгөө цэнгэлж чадахгүй бол тэгээд ерөнхийдөө нэг батарейгаар ажилтдаг юм батарей муудаад ирэхдээ нэг орон гарan болоод ирдэг. Бид нар тийм л болдог байхгүй. Тэгэхээр заавалчгүй бид нар дээшээ доошоо холбоотой байж өөрийгөө цэнгэлдэг байх ёстой юм шүү. За тэгэхээр 90% далд бие гэдгийг чинь нэг нь одоо энэ хамгаалтын сүнсэн бие байдаг байна. За энэс гадна өөр юу байдэ? Танаа ээжийн удмын талын сайн муу бүх мэдээллийг хадгалдаг махан цусан сүнсэн бие гэж хүн болгонд байна. Махан цусан сүнсэн бие. За энэ махан цусан сүнсэн бие гэдэг дээр танаа ээжийн удмын талын сайн муу бүх мэдээлэл байдаг ээжийн чинь талын.
За аавын талыг монголчууд ясан тал гэж нэрлэдэг. Ясан сүнсэн бие гэж хүнд бас байна. Ясан сүнсэн бие. Энэ ясан сүнсэн бие гэдэг дээр танаа аавын чин удмын талын сайн муу бүх мэдээлэл байж яддаг байх нь байна. За энийг бүр цаашаа тодорхой болгохын тулд эхийн улаан тусал, эцгийн цагаан тусал гэж 92 хүний тусал нэгдэжээж бидний энэ 10% уурагт бие гэдэг юм чинь бүрддэг шүү. За тэгээд эцэг их гэж 92 хүний туслаас бүрдсэн уурагт биеийг амьлуулагч нь бидний өөрийн авч очдог үндсэн сүнсэн бие гэж юм байдаг байна. За тэгээд ийм 3 юм нэгдэжээж бид нар одоо сая эхийн хэвлэлдээ үр хүүхэд нь болж очдөг байх нь байна. Ээжтэй, эцэг ихтэй үр хүүхэд нь болж очино. Эмэгтэй хүн жирэмсэн болно. Тэгэхээр эхийн улаан тусал дээр ээжийн удмын мэдээлэл, эцгийн цагаан тусал дээр аавын удам буюу ясан талын мэдээлэл байдаг байх нь. Өөрөө чинь авч очсон, энийг амьлуулсан энэ бие дээр өөрөө чинь урд төрөлдөө хийсэн үеийн мэдээлэл байдаг байх нь. Энэ тэгэхээр хүн гэдэг амьтаа угаасаа энэ зам бүтэлд 10,000 жилдээ 15 удаа хүний төрөл авдаг шүү дээ. Яах гад бид нар тэр дахин одоо 15 удаа төрөөд байгаа юм. Бид нэр ерөнхийдөө гэгэрх гэдэг байгаа шүү дээ. Хүмүүсийн хувьд гэгэрх гэдэг ойлголт чинь ер нь юу юм? Гэгэрнэ гэдэг чинь ерөнхийдөө дахиж төрөхгүй, дахиж өөхөхгүй, мөнхийн сүнсний амьдрал чижиж онгод тэнгэр болохыг л гэгэрх гэж хэлдэг. Тэгэхээр бид нар гэгэрх гэдэг. Тэгэхээр 15 удаа энэ замт төвд хүний төрлийг авсныхаа дараа сая гэгэрдэг байх нь байна. За тэгэхээр бид нар яагаад дахин төрөөд байгаа? Бид нар урд төрөлдөө хийсэн алдаагаа засах гэдэг байгаа шүү дээ. Урд төрөлдөө хийсэн алдаагаа засах гэдэг байгаа. Айлсгүй зарим тохиолдолд бид нар одоо сурах ёстой маа сурч чадахгүй буцаад яваад гүцсэн байдаг. Тэгэхээр энэ юмаа сурах гад байна. Тэгэхээр ерөнхийдөө л урд төрлийнхээ алдааг зас сураагүй юмаа сурах гэж л буцаж ирдэг байх нь байна. Тэгэхээр энэ зам төвд хүн болоод буцаж ирэхдээ чи яг ямар алдаагаа засах гэж байгаа? Ерөөсөө юу сурах гэж байгаа? Яг энэндээ таарсан энэ болгоныг чамд мэдж мэдрүүлэх тийм эцэг ихтер үр хүүхэд нь болж очдөг байх нь байна. Чи тийм ах トゥ амраг садантай болно. Чи тийм одоо найз нөхдөдөө болно. Чи тийм хань ижилтэй болно. Чи тийм хадмууттай уулзна. Одоо чи тийм үр хүүхэдтэй болно. Ингээд бодоод үзэх юм бол энэ замбын амьдрал гэдэг чинь амьдрал гэмэх их сургуулаа. Амьдрал гэдэг их сургууль шүү. Чиний алдаагаа засдаг, сураагүй юмаа сурдаг ийм их сургууль. Тэгэхээр бид нэр энэ өөрийнхөө сурах гэж байгаа, засах гэж байгаа юм хинээс хаанаас сурах юм? За хэрвээ энэ амьдрал гэдэг юм чинь их сургууль юм бол танаа гэр бүлийн ойр дотны хүмүүс, тэр ээж чинь, аав чинь, ах トゥ амраг садан чинь, хадмууд чинь, хань чинь, үр хүүхдүүд чинь гээд энэ танаа ойр дотны гэр бүлийн гишүүд чинь амьдрал гэдэг их сургуулийн танаа нэг ангийнхан. Тэгэхээр чи нэг ангийнхныхаа гаргаж байгаа алдаа, хийж байгаа сайн үйл хийж чадаж байгаа тэр онцгой чадамж тэр ааш аяг авир юу байна? Энэ ойр дотныхаа хүмүүсийн одоо гаргаж байгаа алдаа мадаг альсгүй хийж байгаа сайн үйл юу ч байдгийг. Энээс хар чи өөрийнхөө алдааг засах сурах юмаа сурах хэрэгтэй юм шүү. Энэ танаа ангийнхнаасаа. Ийм. Тэгэхээр бид нэр зүгээр санамсаргүйгээр ерөнхийдөө энэ зам бүтэв тохиолдлын учрал гэж юм байдгүй юм шүү дээ. Ягагтгүй чи тэр одоо засах гэж байгаа алдаа сурах гэж байгаа юмд таарсан. Яг тэр болгоныг ямар нэгэн байдлаар мэдрүүлэх. Чи сайн хүнтэй ч таарна, муу хүнтэй ч таарна, гоё хүнтэй ч таарна, саар хүнтэй ч таарна. Янз бүрийн хүнтэй таарна. Тэгэхээр таарж байгаа, учирж байгаа хүн болгон чинь сайныг ч муугийг ч алиг л бол алиг чамд мэдрүүлнэ. Чи тэгэхээр энээс авхаа авч гээхэ гэж өөрийнхөө алдааг зас сурах юм а сурах ёстой юм шүү. Ерөөсөө амьдрал гэдэг чинь энэ. Тэгэхээр энэ таалагдахгүй байна. Энэ муухай юм хийж гин, энэ муу хүн гэд тэрийг үзэн ядах хэрэг байхгүй. Ягдгүйл чи тэр хүний тэрийг харж ээж ингэж болохгүй юм биш. Энэ хүн ингэж байна. Би ингэж болохгүй юм байна. Ингэдэг юмыг чи сурж ойлгож өөрийнхөө алдааг зас сурах юм а сурах ёстой. Ийм. Тэгэхээр ерөөсөө тохиолдлын учрал гэж байхгүй. Ухаантай бай. Сайнтайч таарна, муутайч таарна. За нэг иймэрхүү юм байдаг байх нь байна. За би тэгээ та нарт түрүүн хэлсэн 70 биеийн учрыг ингээд одоо хэдүүлээ олоод ирлээ. За одоо нөгөө 70 бие гэдэг юм байна. Ийм жоохон болоод, өнгө зүсэн алдаад, хэлбэр дүрсэн алдаад, ийм болоод ирэх юм бол бид нар удмынхаа болон өөрийнхөө урд төрлийн зөвхөн муу мэдээллийг итгэжүүлдэг. Өөрөөр хэлбэл танаа удмынхан яаж зов зүдэрдэг байсан урд нь. Амьдралд нь ямар хүндрэл бэрхшээл гардаг байсан. Ааш аяг нь ямар байдаг байсан. За тэр байтугай танаа удмынхан ер нь ямар өвчнөр өвддөг байсан. Чи тэр болгоныгоо өөртөө итгэжүүлнэ. Өөрөөр хэлбэл энэ жоохон болцсон байгаа нөхцөл чи удмынхаа болон өөрийнхөө урд төрлийн зөвхөн муу мухай болгоныг итгэжүүлээд давтаад туулаад хийгээд явж яадаг байх нь. За ганцхан удмынхаа болон өөрийнхөө урд төрлийн муу мухай ямыг итгэжүүлээд зогсохгүй дээр нь чамд
хорвоо ертөнцийн таталцлын хууль гэж юм үйлчлээ. Чи муу мухай юмаа итгэжүүлэл явж л байвал гаднаас муу юмаа татна. Тийм хүнтэй таарна. Тийм хүнтэй нөхөрлөн. Өөрийн мэдлгүй болох утгагүй юм руу чи өөрөө орооцолтоод орчихно. За тэгээ дээр нь чи хүнд таалагдахгүй. Тэгэхээр хүмүүс чамтай муухай харьцна. За нэг иймэрхүү юм болдгийг. Тэгэхээр болдог бүтдэг юм байхгүй. Юу ч байхгүй. Чи яаж хичээгээд ч нэмэр байхгүй. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг монголчууд, хөгшчүүд, буурал дээдүүдсүүдийн хэлдгээр болвол тэнгэр нь хайсан хиймэргүй байх гэж хэлнэ. Тэнгэр нь хайсан хиймэргүй хүнд болдог юм байхгүй. Энэ нөхцөлд өөртөө ч тус болж чадахгүй. Тэгэхээр бид нар одоо өөрөө илүүлийн жоохон болцсон, хомигдсон байгаа юмыг ийм том болгоод өгч чадах тийм хүнд нь л хандах ёстой. Тэр лам байна уу, бөө байна уу, хэн байх нь ерөөсөө гол нь биш. Ганцхан ингээ хумаад базагдсан юмыг норм хэмжээнд нь л авчиж өгч чадах тийм хүнд хандах ёстой. Тэгэхээр ламнар бөөнөр гэдэг энэ янз бүрийн шид үзүүлээд идэх хүн яагаад устдаж алгуулахгүй байгаад байгаа өдий болтол. Яагаад гэвэл тэдэнд бидний хэрэг байдсан байхгүй юу? Тэгэхээр шаардлагатай үед нь оновчтой цаг үе олсон тийм заслыг тэр ламд нь бөөд нь хэн байна тэр хүнд нь хийлэгдэг байх хэвээр. За тэрнийхэн дараа та нар өөрөөртөө эзэн болоод өөрөөрөө аваад явах хэвээр. Тэрнээс дандаа ламдаад бөөдөөд за зарим зөвөр баач ихээ хүртэл заалах нь холбог болдог. Тийм байж болохгүй. Өөрөөртөө эзэн байх ёстой. За тэгээд угаасаа ийм хямрта төнгөртэй явж байгаа ийм хүнд бол лам бөөгийн хэрэг угаасаа байдаггүй. Энэ хүмүүс бол өөрөөртөө эзэн байгаа. Энэ нөхцөл танаахны удмын зөвхөн сайн мэдээл итгэвтэй байна. Чамаас тийм хүчрхэг байдал, гоё зан чанар, онцгой чадамж ийм юмнууд гарна. Дээрээс нь чи хүнд таалагдана энэ нөхцөлд. Хүн таалагдах юм бол хүн чамд туслана, дэмжинэ, ажил санал болгоно, хамтарч ажиллана. Ерөнхийдөө л хүмүүс чаахан чамтай найзлан нөхөрлөн. Тэгэхээр ажил төрөл бүтэлтэй сайн явдаг. Ийм учиртай юм шүү. Тэгэхээр хямрта тэнгэртэй байгаа нөхцөлд хүн ажил төрөл амьдрал ах бүх юм сайхан байна. Тэгэхээр ажил төрөл нь бүтэлтэй сайхан байдаг байх нь байна. Тэгэхээр би та нарт энэ одоо хямрта тэнгэртэй явах гэдэг маань өөрөө ямар ойлголтыг хэлээд өглөө шүү дээ. Энэ том байна гэдэг чинь удмын чинь сайн мэдээлэл итгэвтэй байна. Танаа удмынхны онцгой чадвар чамаас гарна. Хүчрхэг байдал чамаас гарна. Чи тэгэхээр удмынхаа хамгийн сайн сайхан болгоныг ингээд давтаад хийгээд явах нь шүү дээ. Тэгээд дээрээс нь чи таталцлын хуулиар угаасаа гаднаасаа гоё юма татна. Тим үнтэй таарна, тим үнтэй нөхөрлөнө. За тэгээд дээрээс нь чи хүнд таалагдах тэр хүмүүс чамд туслана шүү дээ, дэмжин шүү дээ, ажил санал болгоно, хамтарч ажиллана. Иймэрхүү байдал үүсдэг. Тэгэхээр хямрта тэнгэртэй хүний ажил гэдэг юм бүтээд явдаг байх нь байна. За энэ би түрүүнээс хойш яриад энэ чи хүн таалагдахгүй гэдэг. Энэ яагаад ийм юм би яриад байна? Ерөнхийдөө түрүүн хэлсэн ш түрүүнээс хойш хүн хоёр биетэй. Одоо уурт биеэр 10%-ийн уурт биеэр ингэж уулзахын уулзахаасаа өмнө хамгийн эхлээд тэр далд бие гэдэг юмараа бид нар уулздаг шүү дээ. Өөрөөр хэлбэл хүмүүс одоо тэр далд бие дээр өөрөөр хэлбэл тэнд ямар мэдээлэл идэвхжүүлсэн явж байгаа тэрийг мэдэрснийхэн дараа яг тэрэнд нь тааруулж харьцдаг байхгүй юу. Тэгэхээр хүмүүс энийг ухамсарлж ойлгож хийхгүй л дээ. Ер нь бол нөгөө ээж авдаа авч утсан нөгөө нэг эхийн улаан тусал эцгийн цагаан туслаас бүрдсэн уурт биеийг амьлуулдаг сүнсэн бие гэдэг чи өөрөө шүү дээ. Тэр бол чи өөрөө. А энэ уурт бие бол яах вэ? Энэ замбар төвд амьдрахад чи хэрэг болох төр зүрийн гадаад паспорт. За би тэгээ түрүүн хэлсэн. Бид нар 10,000 жилдээ 15 удаа төрдөг гэж. 10,000 жилдээ 15 удаа төргөө зөвхөн нөгөө сүнс чинь л яваад идэв шүү дээ. Тэр сүнснийхэн боловсролын төвшинг бид нар ингээд шатаар ахиулж явсаар байгаа. Тэгээ сая гэгэрдэг байх нь шүү. Бүх алдаагаа засаа сурах юмаа сурсныхаа дараа гэгэрнэ. Тэгэхээр одоо энэ 10,000 жилдээ 15 удаа явхад тэр ганц сүнс чинь л боловсрлаа ахиулаад юмаа мэдээд алдаагаа засаа сураад ингээд явдаг байх нь байна. А энэ уурт бие болвол чи хүний төрөл авах болгондоо ямар алдаа засах гэж байгаа, юу сурах гэж байгаа тэр нь таарсан эцэг ихээ сонгох учраас төрөл болгонд чи өөр эцэг ихтэй үр хөвгт нь болж очно. Тэгэхээр уурт бие болгон чи хүний төрөл авах болгонд өөрчлөлтөд явдаг гэсэн үг. Ийм учиртай. Тэгээ ерөнхийдөө бол тэр 10,000 жилдээ 15 удаа төрнөө гэдэг чинь сүнснийхэн боловсролын төвшинг ахиулаад байгаа юм шүү. За хүн сүнсний боловсролын төвшнгөө ахиулах гэдэг ойлголт чинь манай энэ замбын одоо боловсрол биш шүү. Тэрнтэй адилхан юм биш. Энэ өөр, шал өөр боловсрол яригдана. Энэ замбын амьдрал бол ерөнхийдөө яг хуу бор одоодоо тийчэхэд л зориулсан боловсрол гэж би хэлдэг. Зарим хүндээ санал нийлэхгүй баха. Гэхдээ энэ би өөрийнхөө мэдсэн сурсан өөрийнхөө л одоо ойлголтоор та нартай ярьж байгаа юм шүү. Авахын авч гэх гэнүүц. За тэгээд сүнсний боловсролын төвшин гэдэг бол
энийг тайлбарлахын тулд одоо бид нар чи та нар хэн ч ялгаагүй. Ээж аав гэж хоёр эцэг эр эм хоёр хүний хайрын бүтээгдэхүүн бид нар. Хэрвээ бид нар хайрын бүтээгдэхүүн л юм бол өөрөөсөө хайр гаргадаг байх ёстой. Чи өөрөөсөө хайр гаргаж чадчих л байвал энэ чи хүн болж байгаа юм тэр. Ямар ч болцолгүй, нөхцөлгүй, хариугүйгээр хайр өөрөөсөө гаргахыг хүн болох гэж хэлнэ. Тэгэхээр бид нар энэ замд ирсэн бол бид нар хүн болох ёстой. Хүн болно гэдэг чинь ямар ч болцолгүйгээр хайр гаргадаг, бүх юмыг хайрладаг байл гэсэн. Дараагаар нь чи үр төлөө гаргаж байгаа. Тэг гаргацсан үр хүүхдээрээ бас хүн хий. Өөрөөр хэлбэл хайр гаргаж чаддаг болго. Энэ л бол бидний үүрэг. Бид нар эхлээд өөрсдөө хүн болох ёстой. Тэгээ гаргацсан үр төлөө бас хүн болгох ёстой. Энэ бидний үүрэг. Энэ үүргээл хэр сайн гүйцэтгэж чинь тэрнээс чиний одоо хоостын одоо удмын мэдээлэл гэдэг юм уу дараачийн төрлийн амьдрал чинь одооноос шалтгаалнаа. Одоогийн чиний энэ замбын амьдрал дараачийн төрлийн бэлтгэл хийгдэж байгаа шүү. Тэгэхээр та нар хэр их алдаагаа засаж хэр энэ талаар ойлголттой мэдлэгтэй болж чадчихээн тэр хэмжээгээр та нарын ажил төрөл амьдрал ахуй дэвжээд явдаг байх нь ийм учиртай юм шүү. За тэгэхээр ерөнхийдөө та нар маань одоо 90% далд бий гэдэг байгаа энэ хямартай тэнгэртэй явах гэдгийг ойлголтыг ойлгоод ирлээ. Иймэрхүү учиртай. За тэгээд ерөнхийдөө энэ 10% махан бий нөгөө далд бий гэдэг юм жоохон болсны дараа өвддөг гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр бидний ер нь эцсийн бүлэгтээ 10% уурхт бие дээр үүсэж байгаа өвчин эмгэгчлийн мэдээ шалтгаан далд бие дээр байдсан шүү. Далд бие дээр. Тэгэхээр далд бие дээр байгаа шалтгаан мэдээллийг алга болохгүйгээр уурхт биеийг засна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Ер нь бол байхгүй. Тэгэхээр тэр мэдээлэл буюу далд бие дээр ажиллаж ээж одоо ерөнхийдөө энэ далд биеийг норм хэмжээнд нь ингээд аваачаад өгөх юм бол хүний 10% уурхт бие гэдэг өөрийгөө эмчлэх чадамжтай байдаг. Өөрийгөө эмчлэх чадамжтай. За саяхан нэг пост оруулсан байгаа. Шведэд миний одоо үйлчлүүлэгч дүү охин байгаа. Тэрэн дээр онлайн засал хийсэн. За тэр хүзүүсээр ингээд гоёотцсон өвдөөдөөс ингээд нуруу нь өвдөөд хөдөлж чадхаа болсон гин нуруу татаад тэгээ сая одоо энэ лайфаас өмнөхөн онлайн засал хийлээ. Заслаа хийж дуусаа. За босоод хөдлөөд үз гэсэн чинь хүүшээ цэцгээгч ямар сони юм бэ? Би өөртөө зүгээр газар гарч маань хурж ийн хүзүүсээр зүгээр болчлоо. Өргөс авсан юм шиг болчихлоо гэд ингээл бүр гайхаж байгаа. Өөрөөр хэлбэл би онлайн засал хийхэд яг энэ 90% далд бие дээр л ажилладаг байхгүй. Тэгэхээр би энэ юм болгоод өгтөр уурт бие байгаа юм гişл тэгэл алга болж байгаа юм тэр. Агуу юм ингийн гэж энийг хэлдэг шүү. За тэгэхээр ийм юм болох нь байх нэ. Тэгэхээр манайхан ерөнхийдөө одоо бясалгалд бас суралцдаг байгаараа. Би тэгээд дараа нь ерөнхийдөө бас нэг удаагийн лайфаар яг бясалгалын талаар та нартай бас хөөрөлнө. За одоо бол энэ ил далд 2 биеийн талаар ярьлаа. За тэгээд ерөнхийдөө далд биеийн учрыг олвоо. Ерөнхийдөө бидний энэ уурхт бие дээр гарч байгаа өвчин эмгэгчлийн 90% нь удмаас гаралтай байдаг ш. Удмаас гаралтай. 10% нь буруу зуршил, буруу хооллолт, ажил амьдралдаа зохицуулаагүй. За хоолундаа тохируулаагүй. За эсвэл одоо вирус эпидемийн гаралтай одоо энэ коронавирус гэдэг 10% нь энэс л үүдэлтэй байдаг. 90% нь бол цэвэр удмаас гаралтай. За тэгэхээр бид нар удмаасаа гаралтай тэр өвчин зовлонгоор зовох юм уу, үхэх юм уу, яах юм? Бид нар тэрийн сонголт байдаг. Бид нар мэдлэггүй болохоор буруу сонголт хийгээд байна. Мэдлэгтэй болох юм бол зөв сонголтоо хийгээд эрүүл сарвал улам удмынхаа мэдээллийг сайжруулад явах боломж байдаг. Тэгэхээр ийм жоохон болоо тэнгэр нь хайцсан хиймэргүй болох юм бол чи удмынхаа болон өөрийнхөө урд төрлийн зөвхөн одоо хүндрэл бэрхшээлийг давтна гэсэн өвчний хувьд хүртэл тэрийг давтаад яг тэрүүгээр нь өвдөө тэрүүгээрээ зовох нэ. За монголчууд хөгшчүүл ярьдаг штэ. Тэдний удмынхан чинь тархин цус арвдээ эднийхэн зүрхээр явдаг. Тэдний хуушгаар, тэдний хэлгээр явдаг гэж ярих тэр нэрэ тэр удмынхан яг л тэр өвчнөр өвдсөн, яг тэр өвчнөрөө явсан байдаг. Энд чи юу хэлээд байгаа юм гэхээр 10% махан биеийн өвчин эмгэгчлийн 90% нь удмаас гаралтай гэдгийг чинь юм энэ шүү дээ. Энэ. Тэгэхээр удмынхаа өвчнөр өвдөхгүй байх боломж бид нар бас байдаг. За тэр нь юу юм гэхээр энэ. Та нар ийм байгаа нөхцөл бол удмынхаа зөвхөн сайн байх нэг итгэжүүлнэ шүү дээ. Тэгээ улам сайжруулад явна гэсэн үг. Тэгэхээр бидний зорилго удмынхаа мэдээллийг сайжруулах юм байхгүй юу? Чи өөрийнхөө дараачийн дурлагын бэлтгэлийг одоо хийж байгаа гэж би та нарт хэлсэн. Тэгэхээр бид нар ийм далд бие норм хэмжээнд авч явж байгаа нөхцөлд л сайхан явах юм шүү. Тэгэхээр энэ болгоныг хичээх хэрэгтэй. Мэдлэгтэй байх хэрэгтэй. За тэгээ өөрөөр хэлбэл та нар энэ хоёр биеийг хэрхэн яаж тортох одоо
мэдлэгтэй болоод авлаа. Мэдлэгтэй байж ижил бидний өөрийгөө зассан зална арга хэмжээ шаардлагатай арга хэмжээгүүд аваад явна гэсэн үг шүү. За тэгэхээр далд бие хэрхэн яаж засах учраа олчлоо шүү. За бясалгал хийх. За бүр ингээд тэнгэрэн тулаад хаяад хямргүй болчихсон нөхцөлд бол тэр чаддаг лам байна уу бөө вэ нү тэндээ хандаарай. Тэгээд энэ норм хэмжээндээ аваацсныхаа дараа тэрийг хэмжээнд нь авч явах нь та нарын үүрэг. Тэгэхээр энэ боломж олгож байгаа одоо лам байна уу бөө вэ нү хин байна. Тэднэрт бол талархаж явах хэрэгтэй. Тэрнээс хойш бол өөрсдөө эзэн болоод өөрсдөө авч яваарай. За нэг юм хэлчихлээ. За тэгээд одоо нөгөө 10% махан биеийн тухай жоохон ярий. За би тэгээд хэллээ шүү. Ерөнхийдөө 10% махан бие дээр гарч байгаа өвчин эмгэгчлийн одоо шалтгаан нь ерөнхийдөө аарцгны гажиг гэдэг юмтай холбоотой байдгаа гэж. За аарцгны гажиг гэдгийг яаж үзэх юм? Энэ хараа. Хүний хөл ийм зөрүүтэй болцсон байдаг. За ерөнхийдөө аарцгны гажиггүй хүн гэж бараг байдгүй юм дөө. Бараг л байхгүй аарцгны гажиггүй хүн гэж. За энэ юунаас үүдэлтэй аарцгны гажиг гэдэг юм гараад ирчвэ. За энэ ерөнхийдөө төрөлтийг буруу удирдсантай холбоотой гэж үүсдэг юм эмгэгшил байгаа. За дээр үед бол монголчууд яаж төрдөг байсан? Аргаа тэврээд суугаагаараа дэлхийн татга хүчин татагдаж энэ үр төлөө гаргаж хүүхдэд төрүүлдэг байсан байх нь байна. Тэгэхэд тэр үед бол арцгны гажиг юм тэр болгон байгаагүй. Одоо яадаг болсон орчин үед хөндлөнгөөр нь хөвтээд тэгээд хөндлөнгөөрөө нөө соронзон орны юугаар хөндлөнгөө хөвтээд гарахгүй бол дээрээс нь шахаад бүр болохгүй бол доороос нь татаад гулдчаад ийм хүчээр гаргадаг болсон. Ингэж хүч хэрглэж энэ байгалийн одоо хуулийг зөрчиж ингэж хүч гаргаж төрсөнтэй холбоотойгоор аарцгны гажиг гэдэг юм үүсэ. За тэгэхээр энэ аарцгны гажиг гэдэг юмнууд бол уурт бие буюу махан биеийн өвчин эмгэгчлийн ихэнх нь энэ аарцгны гажиг гэж юмтай холбоотой байдаг. За тэгэхээр 1000-д нэг л хүн олдондоо хүлэн дэгшин хүн болвол тэгэхээр аарцгны гажигтай ээжээс аарцгны гажигтай хүүхдэл гарна. За энэ хүний хөл ингэж зөрчсөн байна гэдэг чинь аарцгны гажиг гэдэг юм нь ингээд гажигдсан байна гэсэн үг. Тэгэхээр энэ гажааг ингэж тэгшилсэн нөхцөлд л хөлний зөрүү арилдаг. За хөлний ийм зөрүүтэй хүн яадаг гэхээр хоёр урт богино хөлн дээр биенийхээ ачааллыг хоёр өөр өгч явдаг. За урт талын эрүүл тал гэж үзэхэд тэнд 60% нь өгөх нь байна. А нөгөө богино талдаа 40% нь өгөх нь байна. Тэгэхээр хүн чинь хазгнаад явна гэсэн үгтэй. Төгөрг 50 гэдэг. За тэгэхээр хоёр хөлөнд хоёр өөрөөр ачаалал өгдөж гин гэсэн. Энэ ачаал хоёр өөрөөр өгдөж байгаа нөхцөлд хөлний булчин, өгзөгний булчин, нуруу, сээр, хүзүү бүх булчингууд нь өөрчлөлт орно. Яагаад гэвэл ачаал хоёр өөрөөр өгдөж байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт тэр хазгналтай хүн нурууныхаа аль нэгэн хэсгээр засаад явцдаг. За аль нэгэн хэсгээр засаа явах тэр чи яг нурууныхаа аль хэсгээр засаж явсан. Тухайн хэсэг дээр өөрчлөлт ордог. Суулт өгнө, тэнд мэдрэлийн судас дарагдана. Тэгэхээр яг тэр зассан хэсэг дээр өвдөлт игч эхэлдэг байна шүү дээ. Тэгээ ихэнх тохиолдолд тэр ээл нуруунд дээр илүү их одоо эмгэгшил их үүсдэг. За тэгээ хүзүү нуруу сээр ингээд тухайн хүнээс болоод өөрөөр явагдана л та. Тэгэхээр нуруу хүзүү сээрний одоо эмгэгшлийг засахын тулд заавал тэр аарцгны гажиг гээч юмыг засах ёстой. Аарцгны гажиг гээч юмыг засаж энэ хөлийг тэгшлэх ёстой. Тэгээд тэгшилсний дараа нөгөө нуруу хүзүү сэрийн үйл ажиллагаа одоо тэрийг засрах боломж гардаг. Хүзүү сэрэнд өөрчлөлтөнд орсон л бол тарих мэдрэлийн үйл ажиллагаатай асуудал эмгэгчлүүд бүгд тэнд үүснэ. Ээл нуруун дээр өөрчлөлт орсон бол давсаг бөөр эмгэгтэйчүүд сав өндөвч гээд явна. За дунд хаваар сэр хаваар явруул тэгээд 5 цул эргэтэн зүрх бүр уушг гээд ингээд явна. Өөрөөр хэлбэл одоо тухайн одоо аль нурууны хэсэг дээр өөрчлөлт орж ийн тэн дээр л мэдрэлийн судас бас судсууд нь дарагддаг байх нь байна. Тэгэхээр тэрний харьяа идэгтнүүд өвчлөөд явдгаа л гэсэн үг. Тэгэхээр аарцгны гажиг засна гэдэг барилгаар ярил энэ фундаментаа. За нөгөө нуруу хүзүү сэр гэдэг юм чинь барилгаар ярил энэ яс модноо. Тэгэхээр фундаментын засахгүйгээр яс модыг засна гэсэн ойлголт байхгүй. Тэгэхээр фундаментыг засаагүй ээж тэр нуруунд одоо үе суулгах, тэр хадуулах яах гинвэ нэг ийм эмчилгээ хийгээд үр дүнгүй байгаад байна. Энэ бол үр дүнгүй. Тэр аарцгны гажиг гээч имийг засаагүй бол нуруу үзүүсээр нь асуудал шийдэгдэхгүй. За тэгээд нуруу үзүүсээр өвдөө зогсохгүй цаашаа сүүж, түнх, өвдөг, тахим эдгэр чи бүгд аарцгны гажигны хүндрэл явагдаж байгаа юм шүү.
За тэгэхээр өөртөө та нар өөртөөгөө жоохон тандаад үз. Нэгдүгээр та нар хэвтрээ анзаар. Хүн болвол яаж дуртай хэсгээр унтаж чаддаг байх ёстой. Арцгны гажигтай хүмүүс бол өөрийнхөө арцгны гажигтай талаараа унтаж чаддаггүй. Эрүүл талаараа л унтдаг. Өөрөөр хэлбэл нэг талаараа унтдаг гэсэн үг. Нэг талаараа унтна. За тэгээ арцгны гажиг гэдэг бол анхдагч нь бол нэг талынх байдаг. А хүндрээд ирэхээр хавсарсан болоод ирнэ. Тэгвэл хүн одоо аль талаараа унтаж чадахгүй аюу хөлбөрдөг болоод ирнэ гэсэн үг. Ийм байдлууд үүснэ. Тэгэхээр ерөөсөө хүнийг эмчлэх гэвэл эхлээл тэр арцгны гажиг гэж юм байна. Засаад ирэх. Тэгээд ясмуудын засаад ирэх. За ингэсний дараа бол ерөнхийдөө тэр далд биеийг нь норм хэмжээнд нь аваачаад өгвөл хүний 10% махан бие гэдэг өөрийгөө засах чадамжтай. Цаанаасаа байгалийн тийм бүтцтэй байдаг шүү. Ийм. Тэгэхээр би нэг шид үзүүлээл хүн гой болгоод хүн засаад эмчлээд байгаа юм бол байхгүй. Өөрөөр хэлбэл би тэр ил далд 2 бие 10% махан бие 90% далд бие гэдэг хоёр юмыг хэрхэн яаж засах арга ухааны л би олчихсан. Тэгэхээр энэ хоёрыг би засаад өгчөж байгаа. Тэгэхээр хүний 10% махан бие далд бие норм хэмжээнд нь л аваачаад өгвөл энэ өөрийгөө янзлан цэвэрлэнэ. За хамгийн нэгдүгээрт энэ заслын үйл миний заслын үйл хийсний дараа хүмүүс маш их унгуулна, хэрхрүүлнэ, гүүлгэнэ, өнгөтэй өнөртэй шээс гарна, дээшээ доошоо юм гарна гэдэг энэ янз бүрийн юмнууд явагддаг, процесс явагддаг. Өөрөөр хэлбэл далд бие норм хэмжээндээ авчираад өөрт биеийн төвшин тэр гэмтсэн, бэртцсэн, альсгүйл гачцсан хамаг юм засаад өгөхлөөр хүний биеэр организм эхлээд өөрийгөө цэвэрлэдэг. Хүнийг эмчлэнэ гэдэг чинь эхлээд хордлохын тал хорыг гадагшлуул байхгүй юу? Тэгэхээр би миний засал хийсний дараа хүмүүс эхний 2 хоногт нь маш их тийм янз бүрийн процессыг биедний явагддаг. А тэрний дараа бүтэн сарын хугацаанд эмчилгээний процесс явагдана. Ягаадгүй л гаццсан барьчихсан уурт биеийн төвшөнд, за далд биеийн төвшөнд төр хүрдүүд энтрийн хүртэл ингээд зөв голдролт нь оруулаад өгөхлөөр бие организм эхний 2 хоногт нь бол ерөөсөө хог шаараа гадагшлуулнаа, цэвэрлэгээний процесс явагдана. За тэрний дараа эмчилгээний процесс явагдана. Тэгэхээр миний ихэнх хүмүүс бол нэг удаагаар би нэг цаг ажилдаг. Одоо нилээн архагшсан, хүндэрсэн ийм хүмүүсийг бол яг хүсэх юм бол сарын зайтай 2-3 давтаад явахыг зөвлөдөг. За тэгээд ерөнхийдөө хүмүүс надаас хизээ ирэх ингээд дахин ирчих гээд гуйчих гээд байдаг. Би үгүй ээ. Би дээр чи бүтэн сар эмчилгээний процесс явагдана. Тэгэхээр би анзаар. Хэрвээ ирэх шаардлагатай бол би чи өөрөө хилээд өгнө гэдэг. Өөрийгөө чагна гэсэн үг, мэдрэх гэсэн үг. Ерөнхийдөө бид нар өөрийгөө мэдрэхтэй аюу муу. Нэг л юм болохоо байвал тэгэл эмнэлэг дээр очиод ийм уунд хараа хийлгэнэ гэл ингээд явцдаг. Тэгэхээр тэрнээсээ өмнө одоо би бас нэг ийм юмд их дурггүй байд юм аа. Дуу шүлэгчл байна, хүмүүс их тэгж ярьдаг. Өвчин хилж ирэхгүй хийсэж ирдэг гэж. Үгүй шүү дээ, хилж ирдэг шүү дээ. Өвчин хилж ирдэг. Ганцхан бид нар өөрийнхөө хэлийг мэддэггүй. Өөрийнхөө хэлийг мэдхгүй, өөрийгөө ойлгохгүй. Тэгээд өвдөх гэж байгаагаа мэдхгүй явж байгаа. Тэгээд тартагтаа тулсныхаа дараа тэгээд бүр болохоо байгаад ингээд ирдэг. Тэгэхээр одоо жишээлбэл энэ коронавирусэд чинь хамгаалахын тулд одоо маска зүү, гараа угаа, олон үеийн газараар битгий яв гэж ингээд хэлээд нь шүү. Тэгэхэд чинь энэ цаанаас нь ийм одоо мэдээлэл өгөөд ахт чи яагаад энийг мөрдөж болохгүй өөрийгөө хорлоод тэр гадуур яваад хэрэл дээр нус нулимсаа хаяад ингээд яваад байгаа юм. Өөрийнхөө хэлийг мэдлэлтэй жоохон арчаатай байл та. Ерөнхийдөө энэ өвдөө зовоод байгаа юм бол тухайн хүмүүс мэдлэггүй арчаа муутай байгааг ихэл гэж би хэлээ шүү. Мэдлэгтэй бай. Мэдлэгтэй байж аж аливаа юмас урдчилж тосож мэдэж урдчилж мэдэж тэсэд даван туулах чадвар гардыг хүнээс. Мэдлэгтэй. Мэдлэггүйгээсээ болж бид нэр зовдөг, зүдэрдэг, хүндрэл бэрхшээл туулдаг ийм юм шүү. Тэгэхээр энэ талаар мэдлэг би та нарт нэлээ өгж байна. Энийхээ дараа миний яриа тайлбар энэ бүтэн цагийн одоо зөвлөгөө зөвлөмж гэнэ үү одоо лекц гэнэ үү юу гэнэ. Энэ талаар өгсөн мэдлэгийн дараа та нарын одоо толгой сэтгэл юмд хандлага амнаасаа гарах үгчийн хүртэл өөрчлөгдөд явнаа. Та нар өөрөөрөө өөрчлөгдөд явна. Тэгэхээр миний энэ яриа тайлбарын дараа та нар өөрийгөө тандаарай, анзаараарай. За тэгээ дээрээс нь зүйдэ манаараа бодлоо хянаараа толгойд юу орж ирэх нь ямар юм бодогдох нь юу зүүдлэгт нь энэ болгоныгоо тандаарай, мэдрээрээ амьдрал ахуй дээр чинь өөртөө та нар нэлээ өөрчлөгдөд ирнэ. Тэгээд арчилт хорд харгачлаад агаад яваарай. За тэгээ миний дорж цэцэг жаргал гэдэг фейсбુક руу ороорой. Зарим хүмүүсийн анханасаа сонсож чадаагүй байгаа болвол тэр YouTube руу ороод тэр мэдээллүүдийг сонсороо, мэдрээрээ өөртөө жоохон арчлаад хордоод үзээрэй. За тэгээд ийм юм болох нь байна. За ерөнхийдөө ярих яриануд нэлээн одоо болоод ирлээ. Одоо далд бие 10% махан бие хэрхэн арчлах,
бид нэр хоёулаа ийм биетэй байдаг. Энийг хэрхэн тордох энэ талаар нэлээ мэдээлэл өгчлөө. Тэгээд одоо аятаа тухтаа сайхан явах, аз жаргалтай байх, зовхгүй зүдрэхгүй байх гэдэг нь тухайн хүнээс өөрөөс нь хамааралтай байдаг шүү. За тэгээ 90% далд бие гэдээ яриад байгаа нөгөө далд бие чинь бохирдох хоёр хүчин зүйл байдаг шүү. Хоёр хүчин зүйл байдаг. Хүмүүс ингээд заслаа хийлгэжээ. Би хизээ ирэх ингээд надаас асуугаад байдаг. Гэхдээ хизээ ирэх нь та нараас өөрсдөө чинь хамаарна шүү дээ. Би та нарт боломж олоод тэнгэрийн үлээгээд та нарт нэг ийм сайхан боломж олгоод тэнгэртэй хямртай болгоод өглөө. Одоо эзэн хичээвэл заяад төвшин сайн явах санаа мах шүү гэж хэлдэг. За тэгэхээр 90% далд бие гэдгийг хоёр янзаар бохирддог шүү. Хоёр янзаар. За яаж бохирддгийг гэхлээр нэг нь дотроос. Дотроос гэдэг нь ерөөсөө л та нарын бодол, сэтгэл, юмд хандах хандлага амнаас гарч байгаа үгтэй ч холбоотой. Тэгэхээр хэрэгтэй хэрэггүй юм бити санаа зовоо, бити шаналаа, битгий уурлаа, бити бухимдаа, амнаасаа бити муу гомгаа. Ер нь 50 амгалан л байдаг байлга. Өөрөө илүү тэр сэтгэл бие гэдгээ норм хэмжээнд нь байлгах тэр хүн хүссэн гэсүгөө маш их тийм 50 амгалан болдог. Өөртөө маш их итгэлтэй байдаг. Хэр баргийн өмд нь гомдоод юм уу бухимдаа цухалдаад байхаа болдог. Ягаад гэвэл өөртөө итгэлтэй учраас. Ийм тэгэхээр дотроосоо муухай юм бодохгүй, бухимдахгүй 50 амгалан байлгах чадвал хэрэгтэй хэрэггүй юм санаа зовхгүй байж чадвал өөрийгөө дотроос нь сэвтэхгүй нь байна. За энэ гаднаас нь бас сэвтдэг нөгөө далд бие гэдэг том юм чинь гаднаас нь. За гаднаас нь ямар нөхцөлд сэвтдэг. Энэ бас л тухайн хүнтэй өөртөө нь холбоотой. Өөрөөр хэлбэл тухайн хүнтэй яаж харьцсантай их холбоотой байдаг. За хэрвээ чи хүнтэй муухай харьцаад хүний дургу хүрээл хүн таагүй муухай сэтгэл үлдээсэн бол тэр хүн чамайг муугаар бодно, муугаар сэтгэн, муугаар санана, чамайг муулна. Хэрвээ хүн чиний тухай муугаар ярьж муугаар бодчихлээвэл чи гаднаас муу энерги авч байгаа юм тэр шүү дээ. Хүнтэй сайхан харьцаад эвтэй найртай байгаад хүнд ерөнхийдөө тийм таатай сайхан сэтгэл үлдээж харьцдаг байх юм бол тэр хүмүүс чамайг муулахгүй шүү дээ. Тэгэхээр ер нь ямар ч нөхцөл тэр хүн чамд таалагдж гинөө, таалагдахгүй байна уу? Ямар ч нөхцөлд хүнд ерөнхийдөө тааламжтай сайхан сэтгэл үлдээж хүнтэй харьцдаг бай. Тэгэх юм бол чамайг одоо муулаад магтаа зүуд болдгоо маа гэхэд муулахгүй хэмжээнд хүнтэй харьцаа сурч байгаа. Тэгэх юм бол чи гаднаас муу энерги авахгүй шүү дээ. Ердөө л энэ. Тэгэхээр нөгөө гадна дотн одоо сэтгэл биеийн гадна дотн бохирдох хүчин зүйл нь аль аль нь тухайн хүнээс хамаатай холбоотой байдаг. Тэгэхээр нөгөө эзэн хичээвэл заяа түшнэ, сайн явах санааных гэдэг чи ердөө л энийг хэлээд байгаа юм шүү дээ. Тэгэхээр та наруудаа нэлээд гайгүй мэдлэг өглөө гэж бодож байна. За одоо ингээд энэ явуулж байгаа мессежийг чинь хараад зарим нэг асуултанд хариулъя. За тэгээд маргааш та бас дахиад нэг гэр бүлийн сэдвэр одоо харилцаа, гэр бүлийн харилцаа гэдэг юм уу, хүн хоорондын харилцаа энэ талаар нэг бас нэг мэдээлэл өгнө. Тэгээд маргааш та өглөө эртгэнтэй ч гэдэг юм уу цагаа та нартай хэлчих юм заа юу. За өнөөдрийн ерөнхийдөө яриа болчлоо. Одоо ингээд та нарын за ерөнхийдөө надад дээр цаг авч яж үйлчлүүлдэм аа. Одоогийн байдлаар энэ онцгой байдалтай холбоотойгоор би хүн хүлээж авахгүй байгаа. Цаг авцсан байгаа хүмүүсээ бүгдийг цуцалсан байгаа. За энэ нөхцөл байдлыг харж байгаа цаг өгж эхлэхдээ цагаа аваад ирж үйлчлүүлээрэ. За утасны дугаар болох дээр 99017620 гэж байгаа. Тэгэхээр энэ дугаараар холбогдчихээ цаг авнаа. Тэг мэдлэгтэй байж ээж бидний өөрийгөө арчлах, тордох юм аргачлалтай байдیں۔ Шүү. Нүдэн балаа чихэн дүлээ явж болохгүй. За тэгээ дээрээс нь би түрүүн хэллээ. Далд бие жижигхэн болоод ирвэл удмынхаа муу мэдээллийг итгэжүүлнэ. Танаа удмынхан яаж зовдөг, зүдэрдэг байсан тэрийг нь давтаад явнаа л гэсэн үг. Бид нар одоо сайнны давтаад улам сайжруулад явах ёстой. За тэрний зорилго нь бол далд биеийг норм хэмжээнд нь авч явах. За баярлалаа. Асуулт нэг хэрэггүй байна. За бүх хүмүүст ерөнхийдөө миний яриа тайлбар нэлээд одоо сонсогдсон байна. Баярлалаа. За тэгээ мэдээллийг бүрэн сонсож чадаагүй нүдэнд орж цэцэг жаргал YouTube руу орж тэн дээр байгаа 10-15 минутын мэдээллүүдийг сайн сонсоорой. За одоо нэг 9 цаг хүртэл 10 минут үлдсэн байна. Яг уу одоо хариулах юм гарвал одоо хариулъя. За маш их олуула орж ирсэн байна. 830-40 хүн орж ирсэн байна. Та нартай баярлалаа. Олон хүн орж ирж байна. Мэдээлэл минь сонсож байгаа та нартай маш их баярлж байна.
За ерөнхийдөө энергийг би хэллээ. Бид нар одоо энерги сайжруулах. Бид нар угаасаа байгалийн бүтээгдэхүүн шүү дээ өөрсдөө. Тэгэхээр байгаль дэлхийтэйгээ маш их ойрхон байх хэрэгтэй. Одоо ерөнхийдөө ингээд яагаад янз бүрийн цунами, байгалийн гамшиг гараад байгаа юм? Яагаад энэ мэдхгүй олон өвчин гараад байгаа юм? Энэ ерөнхийдөө хүний аавраа буюу далдан бие нөгөө бохирдлоо сэтлээ гэж юм ярина шүү дээ. Тэрнтэй чи адилхан дэлхийн ээж гэдэг маань бидэнтэй адилхан тийм зовоо зүдрээд мух олгочод байна. Мух олчод байна. Энийг хэн хийж байгаа? Хүмүүс хийж байгаа. Газар устгаа зүв бусаар харьцаж байна. За тэгээд дэлхийн ээжийнхаа нөгөө сэтгэл биегээ чи далд биеийг бохирдуулчлаа. Бүтцийнхээ хувьд хүмүүн төрлөختөн орчлон хорвоогийн энэ нартаага сартаага за тэгээд энэ од эрхсүүдтэйгээ дэлхийн ээжтэйгээ бид нар агаар нэг штт. Яг ижлэгэн. Бид нар хүмүүн төрлөختөн хүн гэдэг бол хүмүүн гэдэг бичил од. Тэгэхээр орчлон хорвоо гэдэг чинь яаж тогтдгийг том жижигээс үл хамааран бүх од эрхсүүд өөр хоорондоо энергийн солилцоонд орж идэг. Нөгөө хүрд гэдэг юмныхаа тусламжаар. Тэгэхээр энэ хүрдүүд нь хэр хэвэн ажиллаж ич бид нар хэр ихэнд энергийн солилцоонд орж чадчихэв. Энээс бидний одоо энэ замбын амьдрал, ажил, ахуй энэ хэр амжилттай явах нь тэр хүрдний үйл ажиллагаатай маш их холбоотой байдаг. Тэгэхээр тэр энергийн солилцоонд сайн орж чадаж байгаа нөхцөлд л хүн хямртай тэнгэртэй явж чаддаг. Тэр нөхцөлд чи өөрийнхөөрөө байна. Чи тэр нөхцөлд өөрийн орон зай, өөрийн биегээ үүсгэж чадна. Амьдрал төлөө олох чадамж чинь сайн байна. Тэр жижиг болоод энергийн солилцоонд сайн орж чадахгүй байх юм бол энергийн солилцоонд орж чадахгүй бол чи ядарна, зүдэрнэ, даарамтгай байна, хөрөмтгөө байна, өөрөө үнлэмж муу байна, зовн зүдэрнэ, хүмүүст чи таалагдахгүй. Тэгэхээр хүмүүс чавтаа муухай хайрцан. Гих мэдчлэн байд юм шүү. За тэгэхээр би та нараас бас санал асууя. Одоо маргаашаа явах лайва хэдэн цагт хийвэл та нарт эвтэйхэн байна. Өнөөдөр жоохон оройтч үү, өдөр хийв үү? Одоо ихэнх нь яг ажил гайгүй байгаа болохоор өдөр ч хийж болох юм уу гэж бодож байна. Та нарын саналыг бас авч олноо. Цагаан хилам гэж байна. Хар цагаан хилам атаачтой гэдэг юм чинь ерөнхийдөө та нарыг мэддэг, таньдаг, ор дотны чинь хүмүүсийн хийж байгаа хэл яриаг л хар цагаан хилам атаачтой гэдэг нь шүү дээ. Муулаад яриад байвал энэ хар хилам. Та нарыг дэндүү тэнгэр тултал магтаад хөөрөөд ингээд байх юм бол энэ цагаан хилам гэж байгаа. Тэгэхээр хар хилам, цагаан хилам аль нь одоо сөрөг нөлөөтэй. Хоолойны хүрдийг гэмтэнэ. Хоолойны хүрд гэмтээч гэл юм бол хүн хүнтэй хилам олж чадахгүй, өөрийгөө илэрхийлж чадахгүй, дуу хоолой нь хүн төрхөө болдог. Тэгээд хоолойтой холбоотой янз бүрийн эмгэгчлүүд үүсдэг. Хоолойны хүрд гацгал юм бол залгуур хоолой, багалзуур хоолой, бамбуучраа өгүүлсэмж ууштай холбоотой эмгэгчл үүсдэг. Тэгэхээр энэ хоолойны хүрд гэдэг бол одоо таагүй яри хиламаас үүдэлтэйгээр гацдаг юм аа. За ер нь ямар ч өвчин, идэгдгүй өвчин гэж байдгүй юм шүү. Идэгдгүй зүгээр болдгоо хүн гэж байдаг. Тэгэхээр хүнээс нь болдсон шүү. Тэрнээс зүгээр болдгоо өвчин гэж байхгүй. Оновчтой чаддаг хүнд нь хандхад ямар ч өвчин зүгээр болдсон шүү. За зүгээрээ баярлаа. Онлайн заслал гэж байдгийн шүү. 9901 7620. За тэр онлайнаар засал яаж хийгээ би өөрөө мэдээд хийчихье. Засал хийх гэж байгаа цаг авж байгаа тарьцж байгаад өдөр цагаа тохирж байгаад онлайн засал хийж болд юм аа. Савны хазаалт гэдэг чинь арцгны гажигтай ч холбоотой. Арцгны гажгаа тэгшрэхэд савны хазаалт засарна. За бясалгалыг ер нь ганцаарчилж би заадаг. Нэг цаг болно. Тэгээд тэрнээс хойш бол бие дааж хийдэг юм аа. За янз бүрийн хараал хийлгэж тэр муу хийж гэн гэд ингээд хүмүүс аягүй их ярьдаг. Тэр гадна дотноос янз бүрийн муу мухай юм хийхдээ тэр хийж байгаа юмыг та өөрөө хүлээж авахгүй байхад л болдсон шүү дээ. Хэрвээ ач холбогдол өгдөө тэг ингэчлээ гэд ингээд санаа зовоод хүлээж аваад байвал энэ бол хүлээж аваад байх юм бол тэгээд танд нөлөөлнө шүү дээ. Ач холбогдол өгөхгүй хүлээж авахгүй өөрөө авахгүй л байвал хангалттай. Ламаар байна уу, бөөгөр байна уу хийлгсэн ч байсан та хүлээж авахгүй л бол өөрт чинь нөлөөлдөггүй. За тэгээд ерөнхийдөө далд бие гэдэг норм хэмжээндээ байгаа нөхцөлд сайн муу ямар ч юм хийсэн байсан өөрт чинь нөлөөлөхгүй. За баярлалаа. Харин одоо хүмүүс жоохон завтай сонсох боломжтой байгаа болохоор өдөрт ямар ч гэсэн нэг удаа ингээд нэг лайв хийгээд тань зөвлөгөө өгье гэж бодлоо. Тэгээд олон хүмүүст хүрж байна. Та нарт хэрэгтэй мэдээлэл одоо өгч чадсандаа би том баяртай байна. За тэгээд маргааш одоо би та нарт хэллээ гэр бүлийн хүмүүс хоорондын харилцаа энэ талаар одоо
бас чөлөөд сэдв ингэж өгчөөж яриул ихтэй аятайхан байд юм шиг байна. Тэгээ тийм яриа маргааш хий гэж бодож байна. За янз бүрийн сургалт бол яг уу одоохондоо ингэж явуулж болох юм. За бяцлаглалын дараагаар бас нэг лайфаар би та нарт бяцлаглалын талаар бас нэг ярилцлага хийнэ, яриа хийнэ. За би тэгээд дотороо зүгээр бодоод байна. Та нарын саналыг бас сонсч байна. Би ганцаараа ингээд яриад байх уу? Альсгүй бас нэг хүн ирээд ингээд асууж хөөрөлдөх маягаар яриул зүгээр юм уу гэж бодогдоод байна. Тэгэхээр бүр нэг анхан шатны мэдлэггүй биш ямар ч гэсэн надтай ингээд нэг санал онлоо хуваалцчих тийм хэмжээний хүн ирээд хоёулаа суугаад яриул бас та нарт илүү сонирхолтой байх юм болов уу гэж дотроо бодож юм. Тэгэхээр надтай тэгээд яг ингээд хөөрөлдөд хамт яриад ингээд суух тийм хүн байвал холбогдоорой. Тэгвэл тэгээд хэдүүлээ ярьж байгаад яаж болно? Харин тийм энэ одоо лайфыг өдөр хийх үү, орой хийх үү, хизээ хийвэл тохиромжтой юм дээ гэж бодоод байна. Болно, орой хийж болно л доо. Энэ цаг зүгээр байна уу? 8-9 цагийн хооронд одоо болж ивэл болж байна. Тий. Жохон оройхон хийвэл гадаадд байгаа хүмүүс жохон эвтэх юм уу л гэж бодох юм. Өглөө 10 цагт надад бол одоохондоо болно л доо. Би одоо хүн хүлээж авахгүй. Яг гэрээрээ байгаа болохоор ер нь бол болно. За тэгээд нэрээ та нартай хандхад би өөрийнхөө энэ лайфыг нөгөө YouTube руугаа оруулах гэсэн чи ерөөсөө чаддаггүй. Энэ дээр туслах хүн байвал надраа холбогдоорой. Би уулын тэр урдлын оруулсан YouTube дээр байгаа бичлэгүүд бол ингээд бичлэг хийж байгаа тавьсан. Энэ лайвыг яаж тавьдгийг учраа олохгүй би тавьж чадахгүй байна. Уул нь YouTube дээр тавиад олон хүн сонсвол хэрэгтэй мүү гэж бодсон. Энэ талаар туслах хүн байвал холбогдоорой. За оройн цаг зүгээр юм байна те. За ерөнхийдөө 506 сав эрхтний эмгэгшлийг сэтгэл бие эмгэгшил гэж үздэг юм шүү. Сэтгэл бие гэдэг чинь нөгөө 90% далд бие. 90% далд бие гэдэг нь ором хэмжээнд дээр авчирчээж 506 сав эрхтэн өөрийгөө эмчилдэг шүү. Онлайн засал байж болно. Хамгийн гол нь онлайн засал хийхэд идэ будаа жижиг сажиг юм зэхих бэлдэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо заслын үүлийнхаа өргөл барьцыг шилжүүлснийхаа дараа юу бэлдэхээ яах ингээ цаг магаа тохирж байгаад онлайн засал хийлгэж болно. За онлайн засал хийлгэх гэж байгаа хүмүүс мессежээр нэрээ бичээд за тэгээд нөгөө юугаа мессенжер хаягаа үлдээгээрээ. За тэгээд тэднэртэй бол би эргэж холбогдсон цагаа тохирно. За ойролцоогоор одоо онлайн засалч гэсэн одоо цаг болдог. За та нартай талархаж байна. Бүгдээрэнд нь талархлаа илэрхийлж байна. Таалагдсанд надад бас их таатай сайхан байна. За тэгээ угаасаа миний яриа хэлэн ярьж байгаа юмнууд бол угаасаа засал шүү. Би тэгээ та нарыг түрүү хэлсэн. Энэ заслын дараа хөдлөөд би хаагаас шалгаад үзээрэй. Нөгөө өвчин зовлон чи ямар болж тэнийгээ мэдрээд үзээрэй. Баярлалаа. Чаддаг юмараа та намтартай тустай байхыг хичээж байгаа. Тустай нэмтэй байхыг хичээж байгаа шүү. Харин би бол нөгөө эхлэх цагийг нэлээд эрт хэлсэн шүү дээ. Ер нь бол харин тийм байна. Ерөнхийдөө маргааш бас яг юу яа да 8-9-ийн хооронд л хий. Тэгэхээр арай хүмүүст илүү гадаад дотоод гэлтгүй хүмүүст илүү тохиромжтой юм шиг байна. Харин тийм ээ надад туслах хүн алгаа би ганцаараа байдаг болохоор одоо болохгүй байна. За би тэгээд нөгөө юу яасан штэ та нарт маргааш тэгвэл ер нь 8-аас 9-ийн хооронд энэ гэр бүлийн харилцааны талаар одоо яриа хий, лайв хий.
Тэгэхээр та нар урдчлаад над руу нэр асуултуудаа явуулчих болох юм байна. Тэгвэл би тэгээ тэрийгэ төрүүлж авчиж хагаад бас тэрэнд хариулах маягтай яриад явал та нарт бас эвтэйх юм уу гэж бодчихлоо. За орон нутгаас холбогдож гин, гадаадаас холбогдож байна. За таатай байна, сайхан байна. За оройн дээр юм бол маргааш ерөнхийдөө 8-9 цагийн хооронд хийя. За. За орой хий тэгвэл. За өнөөдрийнхээ лайвыг одоо ингээд дуусгая. Тэгээд маргааш яг 8-9 хооронд дахиад холбогдъё. Онлайн засал хийх гэж байгаа хүмүүс одоо яг холбогдоорой. Мессенжерээр. За баярлалаа. Баяртай. Сайхан амарцгаагаараа амжилт хүсье.